Юустэ нэг гэж л өглөө үлээ. Өглөө болохоор шавж гүрүүлүүд нь гай болчихчих юм шиг байна. Харин нөгөө нэг шувуу янз бүрийн юмнууд нь арилж эхэлчихсэн. А бас л нэг том сургамж авлаа да. Үүрний тосмос хоол хийхээр болох шиг өрлөө. Нэг л хотор өрлөдсөн нэг юм уу? Аа гэх юм уу хаа. Чамхалтай. Бас л хүндхэн шинэ өрлөө. Тутцаа. Дэрэс унаад ирэхгүй ба одоо нойлын сүнүүд таа марах юм. Шин жон цайлчдаг уу? Миний гарнаас ч уртдаг ш. Үгүй алхнаас. Яг доогор нь явсан дээр өсөрчтэй биш үү зүтээ. Тэ шортон дээр нь юм уу нөө нөөтэй эвэрээ шүү дээ. Зөө баяртай нэ цаа. Айс тэгчл. Өрөөг нь хараагүй. Захиал зовж яахгүй. Амар цутрахаар гэрээ санах юм гээсэн. Уг нь айгүй гоё. Ийм view үүтэй. Тангэр. Өчнөө.